хитэн нас хүртэл юм уу мэдлээ. 10 даа ингээ хүртлээ юм. Гэтэ өдөр бол ингээ дүүма те. 7 өнөртө 3 хитэн. Хитэн гээ намай сүг юм уу. Одоо юм хитмээр байна. Би юу? Сайн уу? Өнөөдөр та нартай гал тогоондоо уулзж гээ. Гал тогоондоо үлээе зогсож байгаа вэ гэхээр вэ штэ. Өнөөдөр би хоол хийнэл гэсэн утаг бүхий зүйлийг илэрхийлэхийн тулд гал тогоондоо яри зогссон байгаа маа. Тийм ээ. Тэгэхээр өнөөдөр бүгээр хоолоо яхих юм хоолны материал авах хэрэгтэй тийм болохоор хэвлээ. Дэлгүүр рүүгээ очиод дэлгүүр дээрээ уулзцгаая. Yes. Ой, та нар сайн уу? Би сайн. Чигээр л үзгээе. Мартаг шүү. Өнөөдөр бүгээр аа фокус байхгүй юм байна. Сайн уу? Би өнөөдөр гэртээ биш хүнсний дэлгүүр дээр та нартай уулзж байна. Тэр өнөөдөр юуны тухай бичлэг бичих вэ гэхээр өнөөдөр бүгээр чиза ин чиза гэдэг нь болохоор гурилгүй пицца гэх юм уу? Одоо гурилных нь орон тахианы маах тэгээ дээрээ моцарелла бичлэгтэй. Тэг чиза. Пицца гэдэг шиг чиза. Ерөнхийдөө чиза гэдэг нь KFC-гээс гаргадаг гурилгүй пицца хэлж байгаа. Эхлээд би ямар ч өөрөө хийж үзэн. Яа би нэг ийм тэрэг авсан ахгүй гэсэн чинь тэрг нь юу ч ойлгохтой чирэгдэхгүй байна. За бүр ингээд хүчээр ингэж тэрэг чирэгдээд байна. За ингээд дуу нь болохгүй байгаа мó яагаад байгаа мэдэхгүй. Би одоо энэ тэргийг солилоо бүр ингээд. Би бүр сайн нэг ийм юу тойрох гэж нэр зовлоо шьт. Ямар амар дефекттэй ийм тэрэг авчваа. Одоо санастаа. Ингээд дуурдаг заяо. За аль дахианы махыг авах хэрэгтэй юм болоо. Энэ нь болохоор мөчл юм шиг байна. Биднээс авах юм болоо. Дахианы гуй гинэ. Дуглаг. Гуйны цул дахианы чээж мах. Үй зингэр гэдэг нь одоо яг юуны махыг ашиглаж хийдیں۔ Мэдхгүй штэ. Чээж мах наа. Чээж мах чинь амар юу гэдэг юм аа? Аргу гэдэг юм аа? Тийм болохоор чээж мах авахгүй. Дахианы гуй авлаа. Хангалттай л үдээ. Нийл авахд болоо штэ. Надад тийм их мөнгө байхгүй. Энэ пепперониг авах гэж байна. Энэ болохоор хоёр өөр төрлийн пепперони юм байна. За одоо би бэлтгэ авах гэж байна. Энэ болохоор чидар энэ айгу хатуу. Энийг авахгүй. Энэ моцарелла энийг авъя. Энэ зөөхий бол манай гэрт хэрэгтэй болохоор би авчихсан аа. Тэр нөгөө нэг халипиноотой шингэн бэлтгэ гэдэг нь байхгүй. Тийм болохоор энийг авлаа. Тийм халипино энтертэй тийм тансаг тийм бэлтгэ мэлтгэ байхгүй нь өө найзуудаа. Эсвэл би олохгүй байх. Би угаасаа тиймий мэдэгч хөө. Барбекю соус авах гэж байна. Энэ нь оо яна. Зэнийг авъя. Саяны энэ хэдхэн юм нийлээд хэд болсон гэж бодож байна? 84630. Би нийтдээ зөв 1 2 3 4 5 6 битэгт авсан байх. 6 битэгт аваад 84630. Ийм пепперони авсан. Тэгээд энэ моцарелла авсан. Тэгээд нөгөө нэг нэрийн мэдэхгүй нөгөө нэг чиз. Тэгээ би орлуулаа зүгээр юм түрхтэг чиз авсан байгаа. Тэгээд baby cook sauce. Тэгэл энэ хамбургцаа. Тэгэл болоо. Тэгэд бас юм дахианы мах авсан шүү дээ. Би нэг хэсгийг гээд ингэ тавьчихсан байгаа. Ингээл болоо. Саяны гуяас ийм их мах гарлаа. Цаана нууг нь ийм их мах байна л та. Гэхдээ би нэг өлегтэй хошгуулаад авчиж чадахгүй, чадахгүй, тийм чадалч байхгүй. За болоо болоо. Зи одоо тос ёо. Манайд энэс үр тос байхгүй. Ёо чичнээд хөглөн штт. Ийм болсон шүү найзуудаа. Хөрхм байгаас тий. Болноо. Өстой гоё. Ингүүл халтсан байна гэсэн үг. Маха хий. Нэшир. Ийм болсон байна. Ямартай ч шаржигнуур. Шүүслэгч юм уу? Тэгш. Шалгуулла. Хоол моол шиг юм бэ тэмхэт. Йоо за болчихлоо. Йоо. Гү дотор дөнгөнжтэй үрт юм уу? Бид мах амталдаг биби кус овс авчих юм бах та. Ой, яаж стил төрөх шүү чимээр те. За болмоло. Соус дэвэл го юм аа. Тийә. Мхм. Пасад амшо. Энд чинь ийм юм уу биш үү? Би нэг онгойлгож чадахгүй заяа. Энэ төмөрлөө би ингэж төмөр хийж чадахгүй заяа. Манад ингэж онгойлгохдаг тийм гоё юм байхгүй заяа. Зүрх хутгал байна. Тэг ингээд
чадахгүй. Тийм болохоор би тусламж явна. Монгол уулцсан шүү. Йоо, ямар тиник. Ямар бүдүүн шигтэй юм бэ? Ямар гоё зөөлхөн чийс вэ? Амар зөөлх. Яасын? Амар модондоо суучих. Гэрийн гадаа юу? Хэрэг байхаар яадий. Би сая бас даваа сасгацсан шít. Зия одоо энийг яаж ашиглах юм бол? Нэг үг нь талхан дээр л тавьж иддэг үстэй. Энэ бэлэх нь өвн биш л дээ. За зүгээр амсуулаад өргөч. Манай гэрийнхээ идэг. За нэг 150 дэгри дээр 3-аас 5 минут байлгахад болчих вэ? Йоо, ямар тэнэг юм бэ? Үрсө гоё болохгүй байна энэ нара. Би сая дээрээс нь дахиж нэмж чиз үрч тавьсан ахгүй. Тэгсэн чи ямар ч нэмэр алга. Бүр ямар ч өнгө ордгүй. Фэйл. За ер нь чиз арах уу? Амси. Цамцэн дээр. Босоогүй амшуу. Босоогүй штий. Фу. Бэлэ бэлэ би хоол ингэ шал худлаа минь хайр 80,000 төгрөг. Нэг юм микс 80,000 төгрөг үүслээ штий. Бараг зүгээр кейпс гэсэн худалдаа авсан хамаагүй дээр юм за. Юурс болоогүй. Дундлахын зүг шүүрх юм. Би тосоо хэтэрхий халаацсан байна заяо. Дажгүй харагдаад байгаа зэдэж болохоор харагдчихсан. Гэтэл дотрых нь аим шүүрхий. Шал хутлаа гадных нь аим гоо харагдаад байгаа байхгүй юу? Шүв шүүрхий. Бараг цус нь харагдчихжээ шít. Өгөө өгөө түүхгүй биш ээж. Болсон маастай хараач. Түүхгүй биш. Оох түүх юм. Таамаас гаргачих юм уу? Түүх юм байна. Надад тэр тэр. Итгүү. Тэгэхээр одоо бүүнөрөө гарцгаая. Хүрэлэнгийн энэ хайртай хамгийн ойрхон байдаг KFC гэвэл нөө хаан уулын инконтогийн урд байдаг KFC. Cheese and bot-тороо яг оригинал нь ямар байдیں۔ Одоо орж авъя. Миний хилээд байгаа cheese гэдэг нь энэ ахгүй юу? Энэ дөө. Энэ миний KFC-с авчирсан cheese. Энэ cheese-аа би хэтэрхий удаан тохиох нь байлгаснаас болоод ийм болчихлоо. Старчаг штэ нэр. Камерын дээр түлэгдэг юм шиг харагдаад байгаа хгүй. Гэхдээ ингэ боддоор ингэ түлэгдсэн байгаа зөө амар хар. Эний яагаад ингэж гой цагаан харагдаад байна? Хурамч юм та. Эсвэл шижил та. Та охин нь хөндлөлт төрөлд байна шээ. Та дээр ямар хүн суртлтын бород хрээчэд тэ. Энэ тавхтай болохоор миний хийсэн ч хийсэн. Энэ болохоор KFC-ийн өөртөөх нь хийсэн. Тэгээд харагдах үднээс нь оноогдөв. Тавхтай миний шүү. Энэ болохоор KFC шүү. Зүүн хойд талах. Энэ үн тий. Энд хэд оноо? Харагдхац, харагдгүй ч 8 оноо. Энд 3 оноо. 3 оноо. За. Одоо амсаа үз. Царим удаа ч гэсэн амстай. Оох, түүх юм. Угаа, угаа, түүх юм биш ээж. Болсон маастай хараач. Түүх биш. Таамаас гаргачих юм уу? Түүх юм байна. Надад тэр тэр. За, одоо энийг амсаарай. Манай ээж нүүрэндээ маск тавьсан тэгээд амаа онгойлгож идэж чаддгүй. Оо. Энэ гоё. Тавд тухай рекламад байгаач. Нэгч. Тэгээд халуун ногт энэ. Энэ гоё юм бэ. Тэр дээр муу хаст. Тац чи бийсэн шин. Гайхнач. Та муу чи түү. Итгүү гэдэг хэцчих чинь. Таны энд итгүү гэж хаа. Тэнд Африкт хүмүүс үнсөө гэж хэвчээ. Нэг мөр дитэж чинь. За эд эд. За эд эд. Яг миний хацад үлдээс нэг барьчих. Үгүй ээ. French fries эд хөө. Алчлаа. Тэ ч удааш. Дэлгэмээр нэг. Гэхдээ хийдээс хойш мэдгүй юм. Адан цагаас хойш. 6 цагаас биш үү? Хүмүүс чинь 6 цагаас ирээд чинь. 7. Өөр хоёр бол заавал хүнээ явуур яах вэ? Таны цагаар гарах гэж байна. Томорлоо одоо. За баярлалаа. Чиний күртгийг аваад ирсэн ш, тэмцэрлэгнээс. Маргааш өмсөж яваарай.
Where do you